Эрдэнэтийн 49%-тай холбоотой асуудлыг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж, эцсийн шийдвэрийг гаргаж байна. За Монгол улсын засгийн газраас 2 заалт бүхий тогтоол гарсан. За 1-р заалтаар бол Эрдэнэтийн 49%-ийг 100% төрийн мэдлийн болгох, төрийн өмчийн болгох асуудлыг бүрэн шийдвэрлэж дуусгахыг холбогдох яамдын сайд нар болон холбогдох аяглалын дарга нарт үүрэг даалгавар өгсөн ийм заалттай тогтоол. За 2-р заалтаар бол засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор Эрдэнэт үйлдвэрийн дээрх хувьцаанаас нийт иргэдэд хувь эзэмшүүлэх ажлыг зохиц журмын дагуу зохион байгуулах шийдвэр гарч холбогдох сайд нар холбогдох төрийн байгууллагууд үүрэг даалгавар өгч байна. Монголын ард түмэн та бүхэн мэдэж байгаа өдгөөгөөс яг 1 жилийн өмнө 2016 оны улсын их хурлын сонгуул болж байх яг тэр үед сайхан бэлэг ерөнхий сайттай засгийн газрын шийдвэрээр улсын их хурлаас нууж Монголын ард түмэн хэвлэл мэдээллээс нууж Эрдэнэтийн 49%-ийг бол хувийн хөвшил зарсан ийм асуудал бол гарсан. Тэгэхээр улсын их хурлаас тогтоол гаргаж 2017 оны 23 дугаар тогтоол гарч Эрдэнэтийн 49%-ийг бол төрд 100% авч төрийн мэдлийг болгох ийм үүрэг даалгаврыг бол засгийн газарт өгсөн байгаа. За энэ ажлыг бол Монгол улсын засгийн газар бол зохион байгуулсан. Харамсалтай нь бол 49%-ийг эзэмшиж байсан хувийн хвшлийнхэн маань шүүхэд хандаж шүүгчийн захирамжаар шүүхийн шийдвэрээр бол засгийн газрын энэ Эрдэнэт үйлдвэрийг төрийн мэдлийг 100% болгосон энэ шийдвэрийг бол буруутгасан ийм шийдвэр гарсан байгаа. Тэгэхээр энийг зас залруулах 100% төрийн болгох энэ асуудлыг бол засгийн газар шийдэж байна. За өнгөрсөн 7 хоногийн Баасан гарагийн улсын их хурлын нэгдсэн чуулган дээр улсын их хурлын дарга Мие Гомбын их болд Монгол улсын ерөнхий сайдад Монгол улсын засгийн газарт хандаж бас үүрэг даалгавар өгсөн. Улсын их хурлын 2017 оны 23 дугаар тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор. Тэгэхээр энэ зарчмын хүрээнд ч гэсэн энэ асуудал ингээд бүрэн шийдэгдлээ. За Монгол Ардын нам өнгөрсөн жилийн улсын их хурлын сонгуульд орохдоо мөрийн хөтөлбөртөө стратегийн орд газруудаас хувь хишиг бүртгэх боломжийг ард түмэндээ олгоно гэсэн ийм амлалтыг бол мөрийн хөтөлбөртөө тусгаж оруулсан. За засгийн газрын үйл ажиллагааны 2016-аас 2020 оны хөтөлбөрч гэсэн энэ мөн яг энэ заалт бол сууж тусаж өгсөн байгаа. Тэгэхээр бол эдгээр амлалтууд ажил хэрэг болж байна гэж та бүхэн маань ойлгож болно. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэтийн 49%-ийг 100% төрийн мэдлийг болгох энэ асуудал ингээд бүрэн шийдэгдэх засгийн газрын тогтоол гарч байна. За мөн энэ Эрдэнэтийн хувьас Монголын ард түмэндээ хувь эзэмшүүлэх шийдвэр гарч энийг яаралтай түргэн зохион байгуулахыг холбогдох яамдууд, холбогдох сайдуудад өнөөдөр үүрэг даалгавар болгосон засгийн газрын тогтоол гарч өнөөдрөөс эхлэн хэрэгжиж эхэлж байна. Ер нь 2016 оны улсын их хурлын сонгуулийн үеэр Эрдэнэтийн 49% хууль бусаар зарагдаж шууган дэгдэж байсан бол өнөөдөр энэ 49% 100% төрийн мэдлийг 100% ард түмний мэдлийг болж энэ дээрх Эрдэнэтийн хувь хувьцаанаас бол ард түмэн хувь эзэмших энэ асуудал шийдэгдэж байгаагаараа хамгийн чухал онцлогтой юм аа.